За, ингээд event дээр дарсан байдаг байгаа даанч надад яндаа байгаагүй. Skin өгөөг. Өгөхгүй гэсэн л дээ. Шок. За, тэгэл дахиад дарсан чинь, за тэгэл за яах вэ? Эхний дараалал тэгэл токен аваад тийм ээ. Токен авчаал. Шууд одоо ингээд 10 дарсан. Тэгсэн чинь байгаа skin үүд л өгсөн. За, тэгээ бингогоор ганц skin авчих санаатай тийм ээ. Бинго байгаа л гэж одоо дахиад 10 даръя гэж бодсон чинь байгаа skin өгсөн байгаа. За, энэ тэр чи яах вэ? Тэгээд нэг үлэхтэй болоогүй те. Тэгээд за одоо 7 дарах хэрэг болсон. Тэгээд би 7 дарсан байдаг байгаа. Тэгээд дарсан чинь дахиад байхгүй. Ямар ч skin өгөөгүй. За, яах вэ гэж шантрахгүй те. Дахиад дарсан. Дахиад skin байхгүй. Байхгүй skin. Тэгээ skin байхгүй байсан болохоор би дахиад дарсан. Дахиад skin байсангүй яг үнэнд юм. За, яах вэ? Тэ бинго хэсгээр нэг skin авъя гээд дарсан, дахиад байсангүй. Энэ skin өгөхгүй байгаа байхгүй надад. За, тэгээ яах вэ? Шантрахгүй те дахиад дарсан байдаг байгаа. Дарсан чинь дахиад байхгүй. За тэр за тэгээд би ингэж дарсаар л байсан. Зовсоор л байсан. Skin өгөхгүй байгаа харамлаад л байсан. Энэ мүүдээс аймар харамч те. Тэгээ харамлаад байгаа байхгүй те надад. Тэгээ ингээд дарсны надад тэгээд пизда чааваастай гээд ганц skin өгсөн зэв энэ. Зайл зайл зэв. Тэгээд би бүр дахиад бүр шарандаа дарсан. Тэгсэн дахиад байгаа skin өгсөн. Тэгээд за дүүс хэрэг одоо голд унах байлгүй дээ гэж бодоод би тийм ээ голд унаасай гэж бодоод best 2 дээр нас дарсан байгаа. За, тэгээд best 2 руу орцгоё. За, тэгээд best 2 дээр шууд 10 дарсан чинь 9 дээр унсан. За, тэгээд яах вэ тийм ээ. За, одоо яг гол дээр уннаа. 5 дээр юм уу 7 дээр унна гэж одоо дарсан дарсаар л байсан. Тэгсэн өгөхгүй байсан юм skin үүдийг харамлаад байсан, бүр аймар харамж би бүр ингээд харамлаад байсан. Өгмөөргүй санагдаад те. Наа аймар олон skin тэй гэж бодсон юм шиг байгаа. Тэгээ хөргийж яваас. Яг тэгээ 400 skin тэй те шок. За, тэгээд ингээд дарсаар л байсан өгөхгүй байгаад энэ хамгийн аймар нэмээд харамлаад юм. За, тэгээд би ингээд дарсаар байж байгаа тэгээд шууд ингээд яасан чинь 3 дээр унаа шаасан юм. Новш. За, тэгээ 3 дээр унсан ингээд энэ аймар хогийн те би ингээд зураг мураг аваа те. За, тэгээ дараа нь би нэг энд унахгүй бол нэг skin бат бат гээд нэг юм story хийсэн. Тэгсэн чинь яасан гэж энэ story г аймар нолио гэсэн зөө. За, тэгээ би ингээд шууд дарж байгаа юм зөө. Одоо энэ даралтыг та нар үз. За, тэгээ муу амлаад байсан чинь нөгөө газараа уначихсан пизда. Нарж уу та нар. Муу амласан биш. Ингээд зүгээр л нөгөө газараа уначихсан. Араа л идэв. За, тэгээд энийг эргүүлэх юм бол шууд урдаас дунтууруу өгж байгаа байхгүй юм маа. Маа энэ дунтууруу аваа маа. Дахиад нэг дар пизда мэн гэ тэ. Тэгээд би бүр шарандаа бүр дарсан. Тэгээ дааш нөгөө бичлэгээ мартаад тэгээд авраараа авсан байдаг байгаа. Тэгээд энэ наар чинь энэ авраарыг авахын тулд би ингээд хамаг мөнгө өврөөд тэ пизда энэ хараал эзэн мөө тань мөө..